Косовогийн парламентын ордонд нүлмэс асгаруулагч ашиглажээ. Косовогийн сөрөг хүчний гишүүд парламентын танхимд нүлмэс асгаруулагч утаа тавьж, эрх баригчтай гишүүдтэй муудалцжээ. Энэ явдал Европын холбооны урилгаар Серб Косово эрчим хүч болон харилцаа холбооны гэрээ байгуулах болсонтой холбоотой юм а. Сөрөг хүчний гишүүд уг шийдвэрийг эргэн харахыг эрх баригчтаас шаардаж, эсэргүүцлээ илэрхийлэхдээ шүгэл үлэн танхимд нүлмэс асгаруулагч хий хаяжээ. Европын холбооны зүгээс Косово улсыг Сербтэй эвтэй найртай байж, хуучин Сербтэй хил залгаа бүс нутгаар эрчим хүчний харилцан бүтээн байгуулалт хийхийг уриалсан. Үүнийг Косовогийн одоогийн эрх баригчид хүлээн авсан ч сөрөг хүчин маш ихээр шүүмжилж байгаа юм а. Косово Серб нь хуучин Югославийн бүрэлдэхүүн задарснаас хойш улс төрийн маш таагүй харилцаанд оршиж байгаа билээ. Гэхдээ дээрх гэрээ хэрэгжиж эхэлбэл Европын холбооны гишүүн болсон Серб улсын зарим иргэд Косовогийн хойд нутгуудаар амьдрах хэрэгтэй болох юм а. Тэд Сербийн эрх баригчдын удирдлага дор Косовогийн тус бүс нутагт амьдарч орон нутгийн удирдах эрх мэдлийг авах билээ. Хэрв ийм явдал болбол Серб дахин Косово эзэмшилтэд авахар оролдоно гэж сөрөг хүчний гишүүд үзэж байна. Косово 2008 онд Сербиас салж тусгаар тогтнолоо зарлуулсан юм. Косово тусгаар тогтносноор сербуд албанчуудыг хавчин шахаж олноор нь хөнөөх ажиллагаанд цэг тавьсан гэж одоогийн косовочууд үздэг юм. Харин серб улсын хувьд одоо хэрнэ Косовог буцаан өөртөө нэгтгэхийг хүсдэг юм а. Орсын армийн пуучин байндаа хүрлэлгүй Ираны нутаг дэвсгэрт унсан байх магадлалтай хэлжээ. Орсын арми Каспийн тэнгис дэх байлдааны хүлэг онгоцноос холын зам пуужин исламын улс алан хэдэх бүлэглэлийн байрлал руу харавсан. Тэгвэл Орсын армийн харавсан дөрвөн пуужин байндаа хүрлэлгүй Ираны нутаг дэвсгэрт унсан гэж CNN агентлаг нэрээ нууцсан их сурвалжийг иш татан мэдээлсэн байна. Гэсэн хэдий ч Ираны нутаг дэвсгэрээ яг аль хэсэгт унсан, ямар нэгэн хохирол учруулсан талаар тодорхой мэдээлэлгүй байна. Харин Орсын холбооны улсын батлан хамгаалах яамны хэвлэлийн төлөөлөгч хошууч генерал Игер Кононшиков дээрх мэдээллийг өгөөсгэж холын зам пуужин байгаа онсон гэлээ. Тэрээр энэ талаар CNN-тэй харьцуулах юм бол бид үл мэдэх нэрээ нууцсан их сурвалжаас мэдээ авдгүй, харин бид агаараас өгсөн зохиолт болон тус зохиолт байгаа хэрхэн оныж байгаа үнэн мэдээлэлээр хангадаг гэсэн юм а. Түүнчлэн Ираны батлан хамгаалах яамнаас Орсын пуужин унсан тухай мэдээлэл ирээгүй байна гэж мэдэгджээ. Орсын холбооны улс Сирд агаарын цэргийн ажиллагаа эхэлснээс хойш Америк нэгдсэн улс болон барууны хэвлэлүүдээр Москвог буруутгах нь ихссэн гэж Ираны пресс агентлаг биччээ. Сануулхад Орсын холбооны улсын агарын зохилтод хит даврагчтай ямар ч холбоогүй хүмүүс ихээр байна гэж Сирийн сөрөг хүчин болон Америк нэгдсэн улсын эрх баригчид мэдэгдэж байсан юм а. Белорусын зохиолч Ноблийн уран зохиолын шагналт хүртлээ. Ноблийн хороо уран зохиолын салбарт 2015 оны Ноблийн шагналт зохиолчийг зарласан байна. Өнөө цагийн зовлон шаналл эр зоригийг илэрхийлсэн олон хүн аястай зохиолт төрөснийхэн төлөө. Энэхүү нэр хүндтэй шагналлыг Белорусын зохиолч Светлана Алексеевич Александровна хүртгэр боллоо. Тэрээр Ноблийн шагналт хүртсэн Белорусын анхны зохиолч болж байна. За өөрийн өрмөц бүтээлч арга ашиглан зохиолын баатар бүрийнхэн дуу хоолойг уншигчтай хүргэх гэсэн түүний бүтээлүүд ертөнцийн тухай бидний ойлголтыг гүнзгэрүүлдэг гэж Ноблийн хорооноос мэдээллээ. Светлана Алексеевич өмнө нь 2013 онд уран зохиолын салбар дахь Ноблийн шагналд нэр дэвшиж, хүчтэй өрсөлдөгчийн нэг хэмээн нэрлэгдэж байсан ч Шведийн хорооноос энэ жил түүнд энэхүү шагналыг олгож байна. Светлана Украины Станислав хотод төрсэн бөгөөд түүний аав нь Белорус, ээж нь Украин хүн байжээ. Тэрээр 1972 онд Белорусын их сургуулийн сэтгүүл зүйн факультетыг төгсөж, орон нутгийн сонд ажиллаж яв. Анхны номоо 1983 онд бичсэн боловч дайны сэдвтэ тус ном зөвлөлт холбоот үсэн эмэгтэйчүүдийн баатарлаг төрхийг хит дүгүйлхэн харуулсан хэмээн зөвлөлт холбоот үсэн эрх баригчдын зүгээс шүүмжлэлд өртөж хэвлэх эрхийг нь 2 жилээр хасж ийжээ. Светлана Алексеевич 2000 оноос хойш Итали, Франц болон Германд амьдарч байгаа. Тэрээр уран зохиолын салбар дахь Ноблийн шагналыг хүртэж байгаа 14-т эмэгтэй боллоо. Орос хэл дээр бичигдсэн түүний номуудыг Белорус улсад хэвлдэг байна. Светлана Белорусын ерөнхийлөгч Александр Лукашенкогийн улс төрийн бодлого шүүмжлэлтэй ханддаг нь үүний шалтгаан болж магадгүй. Дэлхийн хамгийн том автомашин зохион бүтээжээ. Энтэккийн дизайнер Судхахар Ядов манай дэлхийн хамгийн том автомашиныг зохион бүтээж Генсийн шин дэд амжилт тогтоолоо. Тэрбээр 1922 онд худалдаанд гарсан Ford Tourer автомашиныг томруулан 8 метрийн өндөр болгон шинээр засварлаж хийжээ. Энэ нь Лондоны давхар автобуснаас 2 дахин өндөр гэсэн үг юм. Тэрээр автомашины сонирхолтой зохион бүтээгч мэрэгчлэр олон жил ажиллаж байгаа нэгэн гинэ. Ядви автомузей Энтэкийн улсын Хайдерабад хотод байдаг төдийгүй за жил бүр тодорхой хэмжээний жуулчид очиж үзэж сонирхдаг юм байна. Энэ бол Генсийн цоо шин дээд амжилт. Дэлхийн хамгийн том автомашиныг бүтээнэ гэдэг энгийн зүйл биш. Манай баг олоолаа хөдөлмөрсөн гэж Ядов нэгэн агент дурдсан байна.